14-ны тэтгэлгийг хүртсэл шилдэг оюутнууд тодорлоо. Төрийн ордонд болсон ерөнхийлөгч нэрэмжит тэтгэлгийг гардуулах ёслолоос бэлтгэсэн мэдээг бодох үргэлээ. Монгол Улсын их сургуулийн ПЭЦ-ийг электронкийн сургуулийн ПЭЦ-ийг электронкийн 4-р анги оюутан Баясгалангийн Мегмар Цул. Монгол Улсын их сургуулийн гадаад хэл соёлын сургуулийн Францын судлалын 3-р анги оюутан Цэгмэдийн Бадам Ханд. Монгол Улсын их сургуулийн Монгол хэл соёлын сургуулийн их үжиг судлалын 3-р анги оюутан Төмөр Баатрын Төмөн Дэмбрэл. Хөдөөж буй сургуулийн байгаль ухааны сургуулийн байгаль айлчлуулалтын 4-р анги оюутан Будын Оюн Туя. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн механик инженерийн сургуулийн нисэг техник механикийн 4-р анги оюутан Ганбаатрын Буян Үлзий. Их засаг их сургуулийн гайл татварын эдийн засгийн 249-р бүлгийн оюутан Батболдын Инх Тамир. Монгол Улсын их сургуулийн олон улсын харилцааны сургуулийн олон улсын харилцааны 4-р анги оюутан Батмөнхийн Дөлгөө. Нийгмийн ухааны дээд сургуулийн түүх нийгэм судлалын 4-р анги оюутан Бэмбочрын Гармаа Азар. Шин анагаах ухааны дээд сургуулийн уламжлалт анагаах ухааны 5-р анги оюутан Түмэн Жирхлын Ариун Бол. Ховд их сургуулийн багш Бин Тамирын 3-р анги оюутан Цог Уйрын Адиа Сүрэн. Шинжлэх ухааны технологийн сургуулийн компьютер техник менежментийн сургуулийн програм хангамжийн 4-р анги оюутан Сэрэхүүгийн Ууган Баяр. Соёл урлагийн их сургуулийн Хөөмийн 4-р анги оюутан Дамдын Сүрэнгийн Басан. Монгол Улсын их сургуулийн нийгмийн шинжлэх ухааны сургуулийн нийгмийн ажилтны 4-р анги оюутан Мегмарын Инх Батрал. Соёл урлагийн их сургуулийн Бүжгийн урлагийн сургуулийн Бүжгийн багш найруулагчин 3-р анги оюутан Батболдын Инх Төр Нарт. Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмжит 2014 оны тэтгэлгийг олгосон юм. Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмжит тэтгэлэг гэдэг бол та бүхэн мэдээж их урам зориг хайртаж байгаа гэдэгт бол итгэж байна. Тэгэхээр та нар шиг бас Монголын мянган мянган оюутнууд бас юм амжилт бүтээл гаргахыг бас уриалж байна. Тэрээр мөн цааш нь хэлсэн үгэндээ олон улсын оюутны математикийн олимпиадаас 3 жил дараалан хүрэл медаль хүртсэн Монгол Улсын их сургуулийн оюутан Ганбат. Аз тийм ангийнхаа оюутны эрдмийн бүтээлийн илтгэлийн уралдааны тэргүүн байрын шагналт эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийн оюутан Эрэнчин Дорж. Аэробик гимнастикийн дэлхийн авраг шалгаруулах тэмцээний хүрэл, дэлхийн цомын авраг шалгаруулах тэмцээний алтан медаль, шинжлэх ухааны технологийн их сургуулийн оюутан Гал Одрах. Уран зохиол шинжлэлийн үгүүлэлээрэ тайлхын чанд ном бичсэн Монгол Улсын их сургуулийн Чойдөг Жамс нарын тэргүүтэй нийт 18 шилдэг оюутанд Монгол Улсын ерөнхийлөгч нэрэмжит тэтгэлгээ хүртээлээ гэдэг. Ерөнхийлөгчийн нэрэмжит тэтгэлэг бол та бүхний зорж тэмүүлж яваа бүхэнд урам хайрлсан шагнал юм а гэж тодтоглоо. Буян Жаргал, Лав Сэрнаар мэдээллээ.